За тэгэхээр Дахин уулын аймгийн Монгол Ардын намын хороон өнөөдөр сонгуулийн эрхийн хороонд албан шаардлага хүргэхээр ирсэн. Сонгуулийн үйл явц эхэлсэн цагаас эхлээд Дахин уулын аймгийн сонгуулийн эрхийн хороо, сонгуулийн хороо олон арван хууль зөрчсөн үйлдэлүүдийг хийж байна. Тухайлан 5 сарын 24-ний өдрийн үдээс хойш хуралдсан хуралдаанаараа Монгол Ардын намын нэр бүхий 6 гишүүнийг хуулийн ямар ч үндэслэлгүйгээр зөрчлийг холбогдох байгууллагаар шалгуулгүйгээр зөвхөн өөрсдөө олон хороо хүч төрж одоо шийдэж ингэж улмаар одоо сонгогдох эрх улмаар сонгогчдын эрхийг зөрчсөн ийм үйл ажиллагаа явуулсан. Бид холбогдох хуулийн хүрээнд зогсох шаардлагуудаа хөргүүлж тайлбараа тавих гэсэн боловч энэ байгууллагын үйл ажиллагаа доголдолтой, энэ байгууллагын удирдлагууд нь бол одоо ажил төрөлдөө ирдэггүй. Би улмаар ийм байдал үүссэн. Улмаар бид Монгол Аврын хөдөлгөөн, Монгол Ардын нам, бие даагчдын зөвлөлтөд хамтран холбогдох хуулийн хүрээнд чагсаалт цуглаан хийж асуудлыг шийдвэрлэх талаар олон удаагийн хүсэл тавьсан боловч бидний үйл өшөөлөө. Ингээд одоо ийм хууль эрх зүйн чадамжгүй, төрийн албаны хууль эрх зүйг дээдэлдэггүй, хуулийг чандлан мөрддөггүй, зөвхөн одоо улс төрийн аливаа нэгэн хүчний захиалгаар, удирдлагуудынхаа захиалгаар ингэж одоо хуулийг зөрчиж байгаа энэ одоо сонгуулийн эрхийн хорооны нэр бүхий гишүүдийг албан ёсоор татуулахар сонгуулийн эрхийн хороонд хүсэлтээ уламжилж байна. Цаашид энэхүү асуудлыг бид нэр зөв зөвтэй зохистой хуулийн хүрээнд шийдэхгүй бол сонгуулийн явцын цаашдын үйл явцуд бол ийм гажуудлууд цаашид өрнөж улмаар орон нутгийн хэмжээнд тогтургүй байдлууд бий болох нөхцөл байдал үүсэх нь бол энэ саяны өнгөрсөн үйл явцаас харагдж байна. Тийм учраас холбогдох хуулийн хүрээнд сонгуулийн эрхийн хороо дээрх асуудлыг ажлын хэсэг гаргаж шалгаж үзэж энэ Монгол Аврын хөдөлгөөн, Дахин уулын аймгийн Монгол Ардын нам энэ бие даагчдын тавьж байгаа шаардлагууд бодит хэсэг тал дээр ажлын хэсэг явуулж үнэлт өгнөлт өгч бидэнд одоо хариу өгч энэ агуу арга хэмжээг яаралтай шийдвэрлэх хэрэгтэй гэж найдаж байгаа.